Мөн та бүхэндээ нэмэлт болгон дуулгахад Peace Tower-т 30 хоногийн хугацаатай нээлттэй хаалганы өдрүүдийг Баянзууч үйл хөдлөх хөрөнгө зуучлалын газраас зохион байгуулж байна. Энэхүү нээлттэй хаалганы өдрүүдэд зах зээлийн бодит түнээр бүх дүүргүүдэд 1-3 өрөө орон сууцуудыг зархаар санал болгож байгаа төдийгүй байраа түрээслүүлэх, худалдахаар шийдвэр гаргасан хүмүүс шинээр байраа ашиглалтанд өгч байгаа барилгын компаниудад хандан үнэгүй зөвлөгөө өгч үйл хөдлөхөд хөрөнгө оруулахад хамгийн тохиромжтой ажлын байр болон офисыг давхар танд санал болгож байна. Иймд та бүхэн тус суучаас зохион байгуулж байгаа 1 сарын хугацаатай зарлагдсан Open House-д өргөнөөр оролцохыг уриалж байна. Барилгын компаниуд манайтай хамтарч ажилласаар ямар давуу талуудыг олж олох вэ? Ямар өөрсдөө ашигтай байдлыг бий болгох вэ гэж одоо бас бодож болох юм. Бид урд нь хэд хэдэн барилгын компаниудтай хамтарч ажилласан. Ингэснээр тэдний борлуулалтыг маш зах зээлийн одоо нөхцөл байдал тааруул маш хурдан хугацаанд борлуулж хэрэглэгчтэй маш хурдан холбож өгдөг юм байдлыг бий болгож чадсан. Энэ туршлагатай ийм компанитай хамтарч ажилласнаар барилгын одоо шинээр барилга барьж ашиглалтанд оруулж байгаа компаниуд бол одоо өөрсдөө төв өчрөхгүйгээр өөрсдөө барааг маш хурдан борлуулах юм боломжтой болоод байгаа юм аа. Мэдээллийн засаг нэвтрүүлэг маань үзэгч та бүхэндээ үйл хөдлөх хөрөнгө зуучлалын Баянзуучийн мэдээллийг бид хүргэсээр байна. Тэгэхээр та ямар нэгэн үйл хөдлөх хөрөнгө худалдах гэж магадгүй худалдан авах гэж байгаа бол Баянзууч цэгмэн гэсэн сайт руу орж илүү дэлгэрэнгүй мэдээллийг лавлах боломжтой. Баянзууч цэгмэн таны өгсөн тэрхүү үйл хөдлөх хөрөнгийг өөрийн сайтаараа болон бусад хэвлэл мэдээллийн салбаруудаар олон түвшинд ажиллаж байна. Ингээд та бүхэндээ Баянзууч цэгмэнийг танилцуулж байна. Мөн өнөөс гадна манайхаа групп гэдэг утгаараа одоо цогц үйлчлэгээ одоо Баянзууч үйл хөдлөх хөрөнгө зуучлалын газрын дээр үзүүлж байгаа. Үүн дээр бол одоо үйл хөдлөх хөрөнгийг хайж буй хэрэглэгч үйл хөдлөхийг нь олж өгөх, үйл хөдлөхийг зархаар эрмэлзэж буй хэрэглэгчдэд одоо үйл хөдлөхийг хайж буй хэрэглэгчтэй холбож өгөх, гадаад дотоодын хөрөнгө оруулагч нартай холбож өгөх, мөн одоо газраа одоо зохистой ашиглах гэж байгаа бол гадаадын хөрөнгө оруулагч мөн зуужилж өгөх. Тэрнээс гадна одоо үйл хөдлөх хөрөнгө худалдан авахаар одоо хандж байгаа хүмүүст банк санхүүгийн үйлчлэгийг нь одоо цогцоор нэг цагийн үйлчлэгээ маягаар одоо ингэж үзүүлж байгаа. Энэ ямар өчтэй вэхээр банкнд одоо шууд одоо банкнд одоо шаардлагатай материалыг мөрдүүлж өгөхөд одоо хянж тусалж өгөх, мөн одоо энэ талаар зөвлөгөө өгөх ийм цогц үйлчлэгийг бид одоо санал болгож үйлчлүүлэгч нартай хүргэж байгаа. Урд нь бид энэ чиглэлээр нэлээд олон үйлчлүүлэгч нарт хүргэж энэ талаараа бид нар нэлээд одоо магтаал сайшаал хэрэглэгч нараасаа одоо сонсож ажиллаж байгаа. Тиймд бид одоо маш их урамтай байгаа. Цаашид бид энийг улам одоо хөгжүүлж дэлгэрүүлнэ, олон түмэндээ хүргэе гэж бодож байгаа. Энэ удаад Баянзууч төв нь Peace Tower-т байрлаж байгаа ажлын байрнуудыг санал болгож байгаа бөгөөд Улаанбаатар эхлэлгүүрийн замын эсрэг талд байрлах өрөөний сонголтуудыг та бүхэндээ инхүү танилцуулж байна. Энд та офисын өрөө түрээслэж албан ажиллаа явуулснаар хотын төвийн Аз зэрэглэлийн бүсэд байрлалтай бөгөөд хамгийн сүүлийн офисын стандарт шаардлагад нийцсэн барилга, мөн харуул хамгаалалт сайтай, банк болон бусад үйлчилгээнд ойрхон том саруулхан цонхтой үзэгдэх орчин сайтай өрөөнүүд байгаамаа. 5 дугтай намгүм орчин өрөөнүүдийн дотоод зохион байгуулалт маш сайтай байх төдийгүй өрөө бүр дотроо ариун цэврийн өрөө болон хувцсны шкафтай, гал тогооны хэсэгтэй гэрэлтүүлэг сайтай болохоор таны албан ажил хурдтай ашигтай байх нь дамжиггүй бизээ. Мөн түнчлэн дулааны зардлыг Баянзууч төв нь өөрөө хариуцж байгааг та бүхэндээ онцлон дуулгая. Салбартаа тэргүүлэгч үйл ажиллагаагаа олон жил тасралтгүй маш амжилттай явуулж байгаа Баянзуучийн мэдээллийг та бүхэндээ инхүү бид хүргэлээ. Та ямар нэгэн үйл хөдлөх хөрөнгийг зарах, магадгүй ямар нэгэн үйл хөдлөх хөрөнгийг худалдан авах шаардлагатай болсон байгаа бол та Баянзуучид хандаарай. Маш богино хугацаанд таны хүсэж байгаа бүх төрлийн үйлчилгээ, таны худалдан авахыг хүсэж байгаа тэрхүү үйл хөдлөх хөрөнгийг Баянзууч танд зуучлан өгөх болно. Үйл хөдлөх хөрөнгө зуучлалын Баянзууч төв таны баяжих үүдийг нээж өгнө.